За сайн байцгаана. Бэлвэчгийн хэд бар тендер анар байна. Өнөөдөр та бүхэндээ би чицгнаар манай миний дос Winter Dog гэдэг ямар сайхан бүтээл үзүүлээ. Тэгээд өнөө манай хаад энэ бүтээл нь бол Jane сүртэй бүтээл байгаа. Jane чицгны яг ориг 100% хүрээ. Чицгны шүс яг ориг чицгэн байгаа. Мөн дээрээс нь Pear Sugar орж байгаа. За ингээд хамгийн түрүүнд 50 грамм Jane 1 грамм жинэ хийсний дараа чистоны 100% хүрээ бол чүсээ тавас гарахтай. За үүний дараа 50 грамм чистоны одоо би бүхэн зүгээр одоо үлдчихсэн мундаан хэрэгтэй чүс тэгээд ашиглаж байгаа. Одоо тэгээд ориг чистоноос нэг халбар хийж өгнө. Үүний дараа плексирэт хийсэн. Шуудхан мандаа тэр хангалж болно шүү. Сайн дүүртэй хийж өгөө. Шигтэй. Энэ нүдний цагаар энэ хөтөлийг ууж ивэл ер нь бие маш ихтэй. Бас амарчуд маань хөтөл өгсөн үү гэж чинь хэлээ. Энэ тоорон дээр хөтөл хийчихсэн болохоор энэ нь маш сайн үзэхэр хөтөл гарч байгаа. Маш гоё тийм фреш. Хэрэглэвгүй. Харагдан нуух нь маш амтлаг. Дээрээс нь эрүүл мэндэд ахардаг хүн ч гэсэн бүх төлөвийг ууж авах боломжтой байна. За баярлалаа.